байна. Ямар шатны гоч хүлээн аваад энэ За хүүхдүүдээ ширнүү бах энэ нөгөө жоохон хүн юм билээ. Тийм. Энэ болтоо. Болтоо юуна. Тэг яг Надад баяр. Салхибаргатар бид орцгоо. Салхибаргат наах юм байна шүү дээ. Энэ баяр. Ширнүүгөө байхгүй байна. Хоньтой яваа байдаг. Сайн орцгоо явах. Хата дээр ирэх юм байна тийм. Хата ингэж ширнүүгөө мотрын гэр шүү дээ. Ямар хөрхөн гэр вэ тийм. Суцгаа. Надад матишн таач. Манай Ширнэнгуй аймгийн авраг малчин байгаа шүү дээ. Авраг малчин уу? Оо болдоо. Чи гэртээ ирчээд ингэж бишүүлгэж болохгүй шүү хөө. Наад уцаа цааш нь тавьч. Тарг ууцгаа. Ажина дайга. Би тарг уу. Би дүргэлж наашаа цаашаа явцгааж байхгүйд нь ирж оцсоор байгаад зангаа уулзаж хүний өөрийн гэж ялах гав байсан улс байгаа юм шүү дээ. Ажи та дайга. Ямар сайхан амттай тарг вэ? Ширнэнгуй ийм олон сайхан хүүхдтэй хүн байгаа юм. Тэр дунд нь байгаа зураг Ширнэнгуй байх. Бусад эргэн тойрон байгаа нь хүүхдүүд их. Тэгээд энэ хүүхдүүд нь хаана байгаа? Ажил сургууль гээд хот руу явцгаасан. Ширнэнгуй хүүхдэр нэгж мэдж байгаагаас хойш бид явъя да. Дараа бишгүүдээр таарлтнэ. Би яах вэ? Өгөнгөө утахгүй ирнэ. Чи цайг нь халаагаад л хүлээгээ суужээ. Харин найз нөхдөд гаргаж өгөх юм байгаа үстэй. Чи нэг мама яах вэ? Яах намын дээр баяртай. Саан ч модороо. Чи жаа. Имамтаггүй. Энэ хүүхдээр чи юу хэлдэг байна да? Гэр сахиулдаг юм аа гэхэд сайн л бол нэг богссон цайд. Саар бол оронтойгоо хайлчч мэдхий. Түлшинд юу бол яа гэхэд өтөрхөйтэй хэдэн ойтон аргал түгээд. Мал хариулгал хариулгаа мэдхгүй л байх та.
Сайн уу хөө? Сайн. Замдаа ядраа унтаад байх чинь. Гайгүй. Юунд цогсоо модон өмд өмссөн шүү. Ээшээ суу. За. За хүмүүс махад нэг ямаа шиг цагаан цогтой өвгөн байх хэрэгтэй гэж хэлээд хүүгээ минь оргицоод явбуу. Тэн гэдэг хүнээрээ Мэдхгүй. Тоо бүртгэж гисэн байхаа. Нэг эмэгтэй үйлсэн. аа. Харлаа ингэдэг л болоос та. Наа зэлцгэр өхнөөс тойроод байна да. Бараанаас нь оролдвол бас манай хүүхдүүд шиг чи хоонд шүтээ түлхэж хавд дээ. Махад ихтэй ингэ өдөрч байгаа бол мал маллах гээд байдаг. 왜안지대로 онтод байгаад уулыг өргөж усыг урсгадаг баатрыг гинтэрдэг гэж үлгэр томогт гардаг да. Хүүгээс маань дахиад. Ашгүй. Даанчтай тарших болж явахт ганц дахин хэлдэггүй яах вэ? Бажрахнаас бас дахин хэлсэн гээ. Нөгөө болдоцоо хичээл давтаад байдгүй. Тийм. Үнийний фермээр очтоо. Тавуудаа нэг гэрт орсон. Түлээ түлшнээс ихээд ор дэвсгэр бүх юм бийдэж өгсөн гин. Төмөөрөө саачин болно. Тагангийн сайхан зантай хөхөн багш болсон. Их гоё байгалтай газар юм гэж ирээд битсэн байна гин. Ахидууч эрэгтэй хүүхдүүдийг аваад аминдаа арчтуулсан ба. Сайн байцгаана уу? Аав ээж дүү нараа. Би явсаар аваад ганцаараа байдаг ширнэ гэдэг хончин өгнөд ирлээ. Тэгтээ чухам ямар зантайг нь одоохондоо сайн мэдээгүй байна. Юу хүн фэшн хийчтэй гэхтэл сэтгэлд нь ер нь нийтдэггүй бололтой. Харал та ийм ч юм хийх гэжтэй. Ингэж яаж ухвтай хүмнэ гэж өөрөө будааж аваад хийгээд ундгийг. Ирэх замдаа даарснаас бодоод хоолоо өвдөж хэд хоног халуурсан. Өглөө хоноо туугаад гахт нь нохойн хөтөл дагаад явчихъя. Ингээд эзэнгүй гэрээ хаяа дахиад хосордог. Харин өдөр болгон шахуу нүүж шинэ газар буухан сонин санагдах юм. Тэр шинэ газар бүхэнд нь аавын ажлын газрын ургамлын кабинет лабораторид нь байдгүй. Сонин нэр дэвсийн ургамал дайрдаг болохоор тэгж санагддаг байх. Шмөөхөө маань ингэж үдирч явах гэж дээ. Улсын араа өрөөр гүйж байгаад үлдээсэн бол аштай байх. Аргач юм. Бушуухан л явж хүүгээ олж ирнэ. Ганцхан манай хүүхэд хөдөө явсан биш дээ. Олон мянган хүүхэд явж байгаа юм чи. Цаад хүүхэд чинь тэр хөдөөхээр эдгүү гэрийн хаяа сахиж байгаа юм биш үү? Давууд өнөө маргааштай явж задахгүй. Юу гэсэн үг вэ? Үн хүүхдээ ихгүй хэм байхад дээ дож. Иргэсэн гэж санаад яв. Ажлын завчлаа гарч өгөхгүй байх. Өдрийн хоос яваад их газар улаас яах вэ? Ямар ч дэсэн аргалаад авчирээ. Энэ мөн үү? Алуу. Баруун талын атчнаа хармаа хараасаа тамчихгүй. За. Шээ хүмүүс буруу бай. Наад хайсан мохоо амрыг. За дахиад.
Энэ. Цаагаа. Баяста. Сайхан газар. Өө энэ дутх уу? 3-4 хоног байгаа да. Энэ сайхан газар. Тэрэн санаж байна уу? Үгүй. Худлаа гэдэг. Тэр санаагүй. Ардаа үлдэн захибчихсан уу? Тэ. Захаасан бичиж байгаараа хүм. Эдлээ усан та нарын төлөө үргэлжил зовж явах юм. За. Хөөе, юу хүн бэ? Хаашаа царай зүстэй хүн бэ? Нөгөө тажааж одооч хил өрөөсөн дугуй болчихсон залуу байх шиг байна. Хөөе. Аригчаагүй. Болчихгүй. Гүй чи. Гонхаа хөвөө шүү дээ. Иви хөөшим ингэ зүүдэн дармаар амтан болчих гэж байх уу? Мөнхөө маань бас л ингэж нүднээс гарцсан яв. За яасан сони улсууд вэ? Та нар болдгоо эргэж явна. Тэ. Юу эргэх гэж аваачих гэж яв? Чаас хүний үрийг юм болгох гэж байна. Бид хоёр хэдийг салаад байгаа. Юу хаана байна? Юу? Болдоо ич юм? Ард байгаа. Алуминий. За. Гонгаа хөдөг трактор чи болсон юм бид. Болох л гээ. Тал трактор хоёртойгоо уулзсан энэ болдог үед. Манайхан хоолндоо явсан. Үдийн завсралгаар хоолндоо ичгээд трактор тасалж байна. Болдогтойгоо уулздаг уу? Уулзсан. Нэгэн түрүү эвлийн хурал дээр уулзсан. Заадах чинь тэгээд хэр зэрэг байд хэлж байна. Нэг өвгнөд очсон гинлээ. Харин тэр хоёр дандаа л нүүж явдаг юм баха. Тийм. Арагчаа. Та хоёр нааш. За тийш гэж. За гонгаа. Наад юм хүмүүс идэж юу? Энэ эзгүй хэр өлсөд сангалгүй яах вэ? Ид хүм. Энэ гарааг багтах юм. Нааш. За. Ади. Натасид. Сайж юм. За. Ид. За Ялдаа. тэгээд ядарч байна уу? Гоо яах вэ? Дасчих юм. Тэгээд өмнө хоол унд нь ямар вэ? Зүгээр цаахан. Хей!
Болцсон сургуулийн хүүхэд байж шин. Сайн байна уу? Тийш ястаа нэг адуучин шиг тогтдог юм аа. Анх хэлснээр бодволоо. Манай бодын гүцэд бодлоо гэсэн үг ээ. Тэдгэрч гисэн зэргийн ир. Ажихарч гисэн аав юм. 10 төгсөн 18 дэх шиг. Тийм биз. Тэгэлгүй яах. Бид болтойгоо уулзах гэж гараад их л бодож яваа. Тун яггүй бартаа хол газар юм. Тэгээд энэ адууны багчлаас асуухлаар нааш ирж байгаа юм гэхдээ. Энд дандаа илгээлийн хүүхдүүд байдаг юм аа да. Та нарыг л сайн мэдж байгаа гэсэн юм. Миний хөтөр. Хуучин шинэ нийлсэн олон залуучууд бий. Ой, банчига, очраач юм бэлэн бодлоо. За баяртай. Баяртай хүн. Баяртай. Сайн яваарай миний. Энэ чинь нөгөө үлэрч манай болдоо ингэж авсан хүүхэд байна шүү дээ. Одоо ч хөрөл шиг хөрсчээд сайхан ирүүлсэн юм шүү. Миний хүү. Яв. Болтоо хүмүүс нэмэлээ. За. Оо, тохмон цаацаа. Маний болж. Өнөөдөр хоноо хариулж өгч юм. За. Нэлээд хэд хоног дагууллаа ихч баажаа биз. Ажаа. Хоноо сайн тогтоож хэлүүлээрэй. Дандаа урдмаар хариулдгаа мэднэ биз. Тэнгэрийн байрыг ажихаас салхинаж хөврөхгүй шиг байна. Тэгэхээр баруун талынхаа уулын сүдрийг буугаад ирэхийн алдарт нааш нэргүүлээрэй. Салхиасараа дайндаа нэ хүн. За. Үргэлж ажил хийж байна. Нэг зүгээр байхгүй. Мал тамт явахаараа уу сургамал хонь малын нас шүд асуу шалгаагаас л овоолгүй та. Сайн байна уу Ширнүнга? Сайн байна уу? Сайн явж ирв үү? Хөөе мөн янзын өвгөн шүү. Эстеди чинь байсан газараар очиж бүр бодилж ирлээ. Тэрнээс чи хоош хэд нүүцсэн. Хөөе. Нэг бууран дараа хатаастай байдаг оторчингуудыг хаавдсан тарих уу дөө. Орцгоо өгөөд. Зүгээр. Дараа орё. Бид илгээлтээр ирсэн хүүхдүүдийг л эргэж юм. Та наймаа хин үстэй. Бараад мэдэн дээ. Миний загшийн авчирсан уу? Авчирсан. Ухаалта. Мохолгоо онгоолгох юм. Шигнэн гай. Оо. Би тантай нэг уулзах гэж ирлээ. За. Түрүүн би танд ярьж байсан да. Баригатын уран сайхан майхан гээд болдыг л нэг авмаар байна. Та нар чинь наандаж хүний санаа бодол. Цаандаж нам засгийн доктор шийдвэрийг ухаж ухаардгүй ямар жигтэйхэн улсууд вэ? Мал малхаар ураа цураа гаргаад ирж байгаа хүүхдийг тийм ч авьяастай, ийм ч мэрэгжилтэй, тэнд хэрэгтэй. Хоршоо, ван, хөлөө, халуун ус гээд замаас нь төгсөх болох гээд байдаг чинь залуу улсын бодлыг хоёрдуулж, засгийн бодлогыг өсвөржүүлж байгаа биш үү? Санжаа хүмүүн, цаа тамих, таван толгойлаа. Руу хардаа, нэ хэдэн төгрөг гэртэлтэй. Иш чааваа. Ингээд өвгөнд амаа таглуудаа тоторд юм байна шүү. Нэгдийн даргаар мундагдуулахаар өгөхгүй ажихад. Тэгээд юу даа? Харж л байгаарай. Нөгөө таксим хааваа. Энэ байна. Сэрүүтэр байдгийг. Хүү маань малдын хотон тавьбал толгой наран талахгүй аштай юу дээ. Нэг л юм олигтайхан сагалдрах хадж өгөхгүй бол тийш чаашаа морин үргэж мэдэх юм байна. Тийм.
Хүүхэд дурлахаар голиод ихэр байвал хоёр хилээ тавьж. Манай барьж байгаа ч юм. Али би оруулаад өгье. Энэ чихрээс авчих. Баярлалаа. Зүгээр. Жаахан малын дөртөө болохоор нь болдойгоо тэрэ уран сайхан майхандаа явуулна үсттэй. Болдын захиад байсан сурах бичгүүд. Энэ шин сонны сэтгүүлүүд. Мөн хүмүүс бүр ялалаа л таа. Аваа энэ magic хараа. Яахан ханаас тэгээд Тэр маднаас. ингэж өчөртөө төгж болдгүй шүү дээ. За. Хойдон жил болдгүй. За. Ээж тавьж. За. Бачаа. Гэтэр робин тэртээ тохоо гэж хашгирц загнаж байгааг нь хараач. Харин тийм дээ. Элдв амтал үзэж яв. Хөдөө нутагч минь сайхан юм аа. Ийм газар амруулна сайхан аа. Энэ усаага. Хүү маань ингэж ирүүлээд тийшээ нүгээд угаасаа нэг юм байна. Уугаваад гарсан бол бүрч. Бодож яваач гэсэн санснаас сайхан амарлаа гээд тэгтээд байлтай биш. Өнөө хүүгээд болох юмсан. Тэр дор харагдж байгаа айлуулаар орчиход эргээд сая таарсан машин загнаад гарч. Өө, энийг хараа. Энэ ч одоо ямар гээд байгаа вэ? Тимэн тав гэдгийг. Тэмэн тавгүй. Тийм ээ. Голцоо хангаа уудахыг үсээ чигээсэг жадах хүмүүс газар олдногоо. Зундаа сайн танигдв. 6-7 дугаар сарууд 5 сая навчтай харногоо өнгөтэй байдгийг. 8 дугаар сараас эхлээд навчин шарногоо өнгөтэй бол голоосоо богино хэлбэрийн шидэвтэй болоод толгой төсөнд өөрчлөгдөг байна. Тэгээд энэ маань ямар ид шидтэй ногоо вэ? Богмалт хамгийн шин тэжээлтэй ургамал. Тэжээлийн нэг чинь их. Тэжээлийн нэг чи? Яагаад ямар нэг амьтныг янз бүрийн зүйлээр тэжээдэг шүү дээ. За тийм. Нэгт гэдэг чинь тэр ургамал тэжээл бүрийн малыг таргалуулдаг чанар нь байхгүй юу? За ханч хитээд өглөө очоо босоод тэгээ ирээд яриараа. За, өө, энийг өрч. Ча, Криштэй. Шин тэмэн тавгүй бас антахгүй шиг. Энэ мужаалар юу мэдхэвтэй гэж голж болохгүй нь байна шүү. Тэр нэлээ өөр сургамлыг гадарлаж байна. Харин тэр нэгж мэгж гээд байгаа нь юу гэлээд байна да. өө, яагаад тусгаж байгаа юм бэ? За хэвтэх бол их учиртай. Цатхаараа нэг гэдэн өв сургамал голохороо нэг гэдэн өвсөн толгой үнэрлээ адил. Тэгээд идэж чараалагтай ч юм алга. Чиний наад ярьж байгаа номоорч нь бол нөгөө сайн нэгтэй чин чалга. Өөр газар очиж гэж байгаа л дээ. Өө та одоо нэг зүйлээ ойлгож байна шүү дээ. Учрын сайн дуулнаа. Доошоо чиг байгаа юм. Найгууд миний хүүгийн гитарын уцаатай. Магадгүй л байх. Бastад нөгөөж явчихч. Өдөр шөнөгүй нүүд суухан дон шүгээс айхтар үг юм. Ийм өгнийг энэ уудын мухраас бидэн шиг нь олохгүй хэрэг. За яа.
Оо, Тэр олоос юу хийж байгаа юм бэ? харин ээ. Тийм газар юу хийдэг вүлээ? Ойрох юм байна, хоёулаа очиод ирье. За тэгээ. За, сайн байцгаана уу хүүхдүүд. Энд ямар сайн байна уу? Сайн байна уу? Сайн байцгаана уу? Сайн байна. Сайн танихгүй байх чинь үзээгүй байх ч болоо да. Магадгүй. Бид хотоос оюутнууд л да. Юу барих гэж байгаа юм? Өвлжөө. Өвлжөө. Тийм ээ. Үгүй чинь. Та нар дураараа арай ингэмээргүй юм да. Та настаа өгөнгөө. Энд чинь баригдаас ажигсан газар шүү дээ. Үгүй. Мал мэддэг мэрэгжил мэдлэгтэй улсууд гэцгээх мөртлөө. Энэ хүн нүдний аярын чинээ ингэр хөмгөөс хараа бодлно гэтгэхгүй байна гэхэд гайхмаар юм. Барих газрыг чинь баригатын дараа ганцаараа шийддэм бишээ. Нөмөр газар биш үү? Нөмрөөс нөөлөг хонгор хоёр нь давна да. Усумдаагүй энэ доод горих чинь хүүтэрхээр аниа шургачхан. Ингээл бодохоор баахан хөрөнгө зарж өвлөн малаан авчраад өхүүлэх гэх гарахна. Юу гэсэн үг вэ? Мод материалаа бараг бүгдийг болгочихсон. Багад дээр нь цэглэг ширнэн гэдэг өвгөн ирээд баахан өвлж чад явлаа гэж одоохон очиж дуулгаарай. Одоохон очиж хэлээ. Гайх юмгүй хүүхэд минь. Одоохон очиж хэлээрэй. Бид ч одоо яаж хийх вэ? Хүүхдүүд яагаад ажиллаа хийхгүй яриад илгээд дуусгаач байгаа. Ачийн болоод байна юу? Энэ өвгөн ирээд өвлж хашаа барих газрыг чинь баригдын дараа ганцаараа шийддэггүй юм. Асууж яригдсан ч их шиг. Нэр хингэгтэй үгэн баха. Нэгэн дараа маргатаа чиргээл. Энэ үг ингэр хөмгөөс хараа бодлон нэтэрдгүй хайшаа болсон гэж загж яваад өгсөн. Тэгж болохгүй хүүхдүүд. Энэ нэгдэлд аварга малчин ширнэн гэдэг лута үгэн бий гэж ярьцгаасан тарин байх л да. Ямар ч гэсэн өнөөдрийнхээ усундыг ортолцооч. Тэнгэр мууд хойд малд нөмөр вараа байхгүй. Майханч дээ. Хашаа хараагүй отор нүдлэр явдаг бидэнд тохиромжгоор юм уу та харла. Хай. Ямаман хоноо нөмөрдөд хашуураад байна да. Та яагаад алсын чимээг сүрхий яадаг юм бэ? Залуудаан чам шиг эдэм сурах бололцоотой байсан бол хэлмөр хоёрт узгай байж болох л байсан. Хэлмөр хоёртоо Тийм ээ. Намайг урд цэрэгт байхад нэг өдөр салаан дарагтайгаа уруулан хилийн хайчинд гарч явлаа. Тэгтэл дарга маань мориноос бүүн хараагаад жижигхэн чулуу шигтээд иргэн тойрныг ажаа зогсчихлоо. Бас газар чагнж байгаа харагдана. Тэгснээр боссон хараад ирээд л ууцхаа. Наад мараа туш. Хантар. Уу байлдаанд миний хойноос идээл хамаандаа. Бид хоёр яахавтай хадсог дагаад мүлх гэж гарлаа. Нэг жижигхэн чулуу хөдөлсөн төдийг ажаад байсан. Дайсан хэл давж орж ирснийг мэдээд хаашхнаа зүгөөсөн. Хаах нь явааг нь мэдэж мөшгөхөөр гадар чагнж байсан хэрэг байж л дээ. тэгээ тэр дайснуудыг барьсан уу? Баярлгүй. Тэгвэл чин та сүрхий хэлчин байсан байх шүү дээ. Миний сүрхэж гайгүй хэрэгэ. Харин тэр дарга шиг нутаг уснаахан газар шороо өв сургамлыг гайхалтай сайн мэддэг байвал мал дагаж явдаг бидэнд их хэрэгтэй юм. За, дороосгол. Нөгөө цов хаваа. Энд байгаа. Тэнгэр хаяалаа бороо намтгаш байна. Одоо хоёр удахгүй ба. Майхандаа ороод галаасаа төлж бай. За. Тай. Тэр нь хаад иргэнээс тааж тийм. Хоёулаа гэрээч болдог байж үү? Та. Та.
хонь яма хавар намар яргуусл хөөгөөд хандсан зүг тийшээ явчихдаг юм аа. Хад сархиатай газар сайн харж яваарай гэж би хичнээн цагтдаг байл. Мэдээж юм. Өнөө хөгжмөн дуургаад эсвэл үн сургамжны үндэс хаад суучихсан гэх. Тооцоор хурцгарын хонолоо. Бас энэ дуран мартхан. Алло. Өшөө аваад ир. Би хамчаагүй. Цаад үлдсэн хэдийг алдчихгүй шиг харж байхыг бод. Хэдүү. Миний баа хаач хийм гэдэг. За өглөө чинь сэрүүн дулаан хуцамсж байна. За. Нэг газар очиж хоолцоо та нараа. Хиймдээ сайн болсон шүү. За явах чаа. Сайн яваа. Ачамга зэгээр чи шүү. Яа яа. За. Энэ сайн яваа. Ачамга зэгээр чи шүү. Айстай ээж. Оч. Сайн уу та. Миний хөө над хатасаа аваад ийшээ удаарай. Оч. Ой, морго. Ястаа нэг лав шиг шаврцуулаад. Энэ хоёрыг ч гардгаа. Тэгэл би яг айгүй барьтай. Та энэ уулнаас мод цагааж байгааг нь харвал яа. Манай баригадаас өөр баригадуудад ийм шар бараг байхгүй. Тэгээ тэр бус баригадууд чивэрдээ хөсөг байдгүй хэрэг. Юм бол машин трактор гэцгээгээд энэ хангай шиг хайныг шаруудаа хараад ундны усчгүй галт хийх түлээчгүй сууцгаалдаг хашаа усуу та нар. Эднийг одоо сурах ашигт нутаг сэлэхээс эхлээд ойр зуурын ажилд хамаг бензин тус гаргаж гүйцлээ гэж нэгдийн дарга маань загнасаар байгаад саянаас нэг эдлэгэнд авсан ганц нэгэн шарттай болж байгаа юм баха. Нэрээ чи ийм замд бензин тус яаж тийсгэх. Би одоо энэ шавраас ч гарах гэж зүтгэсээр байгаад хамаг бензинээ дууслаа шин. Миний үг аман цангаж байна. За миний гоч. Аль цанч тэнхэн аваад. Байхгүй дуус. За энд байна. За тань хэмээч дуус. Яадаг л байна. Чиний тамхич ямаа савтай цаман дуусчих хүүхдээ ам цангууд яана. Айдын бараа харагдаад байна. Миний дөө тэр амарч аргач аваа нэг тамхи татаад. Бензингүй болсноос хойш та гурав манай руу очоо. Орой саанд өгөхлөөр сүний машинууд зөндөө гин. Тэтгэс яа. Сая. Нэг хайрын мураа. Яадаг үгүй хаасан. Тэ аргац. Удаан ч гэсэн заадгүй маа. Наа чи өвөгийн топ дэвсээ сууч. Барж минь.
За чи ч бас нэг өөдөө болцсон юм. Үгүй. Манай сумын тоглолч өвөө. Надад мод ачилтж өгөөд бишүү цуглуулахаар хатарсан. Болдогийн өвөө гэдэг чинь тэгээд хэр зэргийн сан өвөө те? Ястай айхтар өвөө. Айхтрий? Тийм ээ. Энэ нэгдлийн авар малчин ястай сайн өвөө. Мархо, минийхээ наашир. Минийхээ цоч. Аваа машина яах. Машин яах дэргэж ирээд авахгүй. Оо гай би ордон. Тийм. Энэ жолооч. Боддаахын чинь ангийн найз. Ийм зүрхий шавар цуудгүй машины жолооч болсон юм байна шүү дээ. За суудаад очив. Оо. Энэ гурав чих тагтыг суудаг юм байна тийм ээ. Нэгдээс үгдийн төхөөрч өгсөд харин Сайн бүжигч. Энэ суурийн сургуулийн багш нь байна. Одоо сөмөрө бут цаачд болох нөрөн одоод байгаа гэсэн мод тагтыг байлаа. Нөгөө гурван ч гэсэн. Сэрх ахид юм байгаа бид. тэгнэгүй яа. Бас л иймэрхүү сууцаад үлсвэ. Зарим нь ийм ажтайхан сайхан байхад манай болдол гэж уул дамжид тэмж явдаг юм байх та. Өвөө нь болдод их сайн юм байна лээ. Гавайчил. Төрсөө үйжс мэдүү сайн байна гэж үү. Их сайн оо. Илүүн чи юм бэ? Эрдэм номтой хүн надад тусгаж гин гэд их л магтаж байна лээ. Нэрч бид хөөхтэй баг балчрын эрдэм сураад юу базаа. Амьдрал мэдэхгүй наануу цаануу гэж басдаг маань муу юм зурж байна. Тэр өвөө ер нь зүгээр сайн юм да. За хүүхдүүд минь өхөг голдож өхөр холдоо. Гэртээ ирсэн чи жигтэй хэн сайхан амарлаа. Одоо ч явах уу? Эдхэн газар дэвхтэй. Их баярлалаа хөөе. Зүгээр. Боцтой манай хар ороо. Манай тийм. Али миний тоо. Одоо миний хөргөө байсан. Манай энэ сайхан байгаа биз? Үнэхээр сайхан уу. За тэгээд сайн саачин болох хэрэгтэй. За. Бид чинь одоо агуур яаж явах гэж байгаа вэ? Тэр харагдаж байгаа цэнхрүүлээ өрөөр явахад нэг гол таарсан. Голоо өсөнд явахаар хэдэн айлууд байгаа. Тэндээ цацуугаарай. Хэлээд өгнө. Баяртай. Баяртай хөөе. Болдоо. Миний хүн нааш. Болдоо. Аавж хоёр нь удахгүй буцах нь. Чи тэгээд харих юм удаагүй юу? Үгүй. Юугүй гэж. Чи юугаар дутаа? Суувал сууц, өмсвөл хувцас, идүү сайхан хоол, ундаг дугуй, унах машин. Сайн өвн буянгаар юм болгол манайд байна. Тэгээд өвөөг яах юм? Өвөө л гин. Өвөө чиний юу юм? Өртөө өнөр баян хүн байж л байна уу? Нэг үгээр хэлвэл энэ үгэн чи зарагдаж байгаа юм биш үү? Хаанаста надад чингээ илээлдэрээс хүүхдүүд олон байна. Тэднийг жил дагтаа марчин болсон байна. Би ч гэсэн тэднээс юугаараа дутдгийг. Өвөө надад их сайн мэдсүүцнээ дандаа хэл сургаж өгдөг хөө. Намайг мал дуртай хүүгээд имэйл хазаар бэлдэж өгсөн. Ир хүнд мор чимэг болдог гэж хүүгийнхаа хайртай жорооморыг унж бай гэсэн. Ястаа сайн байхгүй юу? Чи төрсөн хэт биднийг оршоод хөдөө сууж чадах юм биз дээ. Чаднаа. Хаач нь юу гişin бол та ямар ч гэсэн аавтай чинь гурвандаа ярьж иж болно. Цаав. Хажуу хоригондоо дараа болно гэхээс эдний ажил хийх гэрэлх гэж гайгүй хэвтнэ. Зэлүүд хэр яваа надад хүүчин тус болж байна шүү.
нам засаг маань тусын бодод нааш нь явуулсан лав да. Цаашлуул ард олон бидний хан өмсөд зүүх идэж уухаас эхлээд элдэж боловсруулж байгаа үйлдвэрүүд маань хүртэл мөн буянт малын шин буянгаар л хөдлөж байгаа юм биш үү дээ. Гөгшин толгой буруу бодож бурж байч. Өөр цаашлаад ярил эднийг чи эртнээс ингэж малын зөртөө болгохгүй юм бол бидний үе илээд өнгөрөхөөр малыг маань хэн маллаж өгөх вэ? Ингээд бодохлоор энэ хүүхдүүдийн чинь наашаа зүтгэдэг нь зөв юм биш үү дээ. Тийм үү аргач. Тэр ч тийм шүү. Үүнийг ухаж ухаардаг хүн баймааргүй санагдах юм. Гэтэл манай хүүхдийн зарим нь хүүгийн угаалга гин. Ууц явуул, дос явуул гэж цаашгүй мэдлэн маруу холболцоод байх юм байна шүү дээ. Үннийг хэлэхэд тэдний хүүхднэр ихээр ишиг ураг хараад гөлөг шиг шогшордууд. Монгол хүн бадаач. Ширнэнгой. Хүний ганц нэгийг хансаж хөдөөхээр зүдэрч явахын оронд тэр олноогоо тийм болгочихгүй. Аваад ихэд яасыг? Манай ингэж бас их дэмий ярьдаг юм шүү. Дэмийч юу байхав те? Хэлхэл үг. Тэгэж бодож санаж байтал танаа ганцгүй наашаа маллах гэж зүтгэж исгэл. Тэд бас л хот гадар зугаа зүтгэчихсэн улс. Хүн хол ялгаа юу байх? Хүүхэд ч болов нэг бодолтой л байдаг. Харин хөндлөнгөөс муухардаж хөдлөж задаж чадаагүй л ингэж яваа хэрэг. Өсгөж өндөлөж өдөө хүргэсэн юм чинь. Энийний тодоог одоохондоо би мэдээд муухартад аваад явна. Дураар нь 50 гүн буруудад дав байдаг байх. Өөрснөө л мэд. Аваад явна уу байна уу та нарын л хэрэг. Газ гадаад дахиж хасан та үзсэн үү? Үгүй энд дахин байдгүй шүү дээ. За миний томат. Хөөе богдоо! Наасга буулгаач! Хэрэггүй чадахгүй. Оппа. Наа ширмарко. Боргогийн хүүхдтэй юм хийж яах яа. Гайгүй тэ номх юм чи. Юу гайгүй гэж тэр жоод хөл гараа гимтэй үл яах тахтар. Бохоо. Тэмээд гэнэс яа тэмээд. Үгрэ. Хөөе минь. Юу хамаагүй морвонд болохгүй шүү дээ. Дүүгээ хамаагүй морвонуудад тэгж байгаад унгаавал яана. Дүүгээ очиргүй загнаад яах юм. Болтоо хүмүүс. Орж цайгаа уу. Тэгээд явах тийшээ хандхан шиг байна. Өвөө нь хоноонд хүүлэд нэг гаргах юм барьж явъя да. Гаргах юм аа. Ээж аав нь чамааг аваач гэж байна. Тэгэхээр хүүдээ нэг хон төхөөрч өглөө яах вэ? Химаачилгаа. Үр хүүхдээ гэж ирлгүй яах. Дунгар гангар хийж ханивара тус нэмэр болж байдаг хүүгээ явуучихар. Нэг хэсэгтэй л эвгүй байх бах та. Сайн байна уу Ширнэнгой? Сайн уу.
Намрын хайлган цагаар хонь үргэлээгээ таныг зэмэлнэ байх гэж бодоод машина холдогсоогоод ирлээ. Хаанаас та? Маргааш баригадын өдөрлөгтэй. Та болдтой гоцоорой. Өдөрлөг тараа дараа нь уулзалтай гэсэн. Тэгэхээр таны хоныг хариулахаар 1-2 хоног хүн ирэх байх. За хөөхөө. Болдын маань ээж аав хоёр хотоос ирсэн. Буцсан гээд байгаа. Би энэ чадахгүй л да. Өө тэгвэл хамт очихгүй юу? Харин л дээ. Миний хүүхдээрээ ширнугаа ачаад мал малдаж дуудуулаад хүний хүүгийн зэрэгтэй яваа юм байна. Манай ганц хүүхд хөдөө мал дээр явж байгаа ш. Дуртай ажлаас аваад буцна гэдэг хаашаа вэ? Харин ээ. Чи өөрөө сайн бодлоо. Хинбэ? Хүү яаюун сайн уу? Сайн чи сайн уу? Сайн. Чамаг өдөрлөгдөр дуулж байхад харсан. Ямар байна? Яах вэ сайхан санагдсан. Манай хүүгийн охин хөвчөн дээр ирээд байгаа гэж өвөө хэлчихсэн. Чи байсан юм уу? Тийш үү. Би эмээдээ туслах гэж ирсэн. Тэгээд энэ жил сургуульд орч чадахгүй байх. Тэгвэл 2-3 жил ажиллаад дуртай сургуульд орж болно шүү дээ.
Хөдөөх сайхан юм аа. Одооноос бэлчээрийн янз бүрийн ургамал цуглуулж аав шигэд эрдэмтэй хүн болмоор байна. Нэр нөө. Нэр. Би үргэлж өвөө эмээ хоёр дээр ирдэг болохоор хөдөөх дуртай. Гүйсэн хоёр мал хүртэл нийлэхээр бие биенээ ханивараа татаж эргэж буцаж байгаад ижилсдэг шиг бол бид хоёр бас л ижилсчил юу ах шиг байна. Тагта томоотой хүнээр ирснээс хойш одоо яа ихээ те. Өөрөө л мэдхээс. Нэрэж өөрөө мэдхээс яах. Орой нэгдлийн даргатай уулзаад хэлхэс биш. Шийдээ гэж бодоод хээр гараад нулимс унгаад зүзлээ шүү дээ. Эцэг нь дүн нуруутай сайхан. Ихэн жаахан хурцантай. Эв зүгээр ярьцаад уцраа олсон. Айгүй. Өө энэ өдөрлөг тааралдаг бас олзуу бол. Хамт ирсэн хүүхдүүдийг хараад их өстөөлөө үстэй. Нэг нь тэнгиснээс хойш Ширнэнгуйч бүр энэд муутай хүнд элгэр өсчих юм. Дарга даамал та бүхэнд бол арга мэх хүүхдээс надгийнхын шиллээ гэж аашгүй юм бодогдох юм. За тэгээд Үүргөө шувуу өргөд нисхний хээ гэж үг байдаг. Тэгэхээр манай дээрээ амарч байгаа хүүгийнхаа нэг орхиныг уцхлаар нь хүн бүлгүүгээ зүтлээ гэж захиа замаа явуулж байгаа аваад. таны ажиглалт онож байгаа ч хэрэгтэй юм нэг. Ажил бүтээхэд олон арга байдгийг та юу санах вэ? Нэг үе явуулах эдний маань ажил амьдралын зөвчлөөд аваа бүтэж байна шүү. Тэгээд тэр охин чи малмаллах дуртай юм уу? Дуртай. Түгэл сурахгүй намайг дэрэгдээ авах юм байхгүй юу? Арагчаа өнөөх зам дээрсэн гонго хүүгээ хараад бүр үндэг шиг болчихж. Ахын дор даахын дор даах гэдэг шиг. Тосны цаана бас өндөг байж болдог юм байна. Энд чи бүгдээр хатаад ирсэн үү? Бай. Хүүхдүүдийн маань нарийн цэнгээ ямар болж байна да? Сайхан. Хүүчин дот хүчилж байгаа биз? Тийм байна. Манайх ч цэглэн хүчинтэй сэрх юм аа. Энэ гол эднэр маань буцаж явчих гэдэг худлаа хэлэхээс наахнаар явж аж дөнгөж сая олж ирээд байгаа юм. Хүүхдүүдийн дэдээ сайхан дарах юм авч байгаа юм байна. Тэгээд эд маань та нарт тусвал чадах нь. Хүүхдүүдийн маань өглөө малаад байгаа дарах нь зарим хүнийг харахад нэгэн хэвийн ажил амьдрал давтагдаад хийж бүтээсэн юмчгүй юм шиг санагддаг байна. Өдөрт нэг шинэ мичээр оргомол мэдээд үүдний нүдэл сажихны чиг тэнгэрийн хаяаны өнгө нар мандаж ярахыг ажиж заалгана. Ороо өдөштэй од мичдийн дохиолохыг хүртэл хараад авна. Ингэж л байж эцсийн эднэр шиг хашир мачд болно да. Тэгэхээр тэр ирээдүйн л бидэнд чухал. Зун намрын сайхан цагт эднэр яах вэ? Өвөл хавар гэдгээ үзээгүй. Хэлтгэл л үгүй. Зун намрын дэлгэр сайхан цагт гаднаа малан хориод гараа хөнгөө суухгүй юм бол үйл хавар гэдгээс хальширч болдгоо юм шүү дээ хүүхдүүд юм. Тэр хэлдэг цагт чинь тэнүү тавтаа суух гайдал бид хоёр ингэж уулаад дамжиж яваа юм шүү дээ.
Наашаа гомн наашаа. Өмнө ямар дуу дуулаа? Их нүпгийн тухай дуу. Сайхан дуу байна да. Шүгөө нөгөө дүүчэрлээ ундаа шалуухан уугаад хоны ямаанаас хэдийг нэмэж холбоё. За. Сайн уужав. Өрхөөр нь уяа. Мансраг мэндөө ширнэ. Ингээ, сайн явж иргүү. За суу. Сайн явж ирлээ. Та нүгөөгүй л байна уу? Болоогүй л байна. Тэр доод хөндий чинь тэр чигээрээ шивээ өгсөн. Өвснөө толгой ахтаж байгаа үед удаан байвал хоны ямаа маань шивээний өргөсөнд бариулаа таарахгүй чинь хэдхэн хоногтол буурна шүү дээ. Та нар юу сантахад дээ? Аг ганг царгас шоронхол чөтөрөөс аргагүй хаширмачны хийдэг ажил мөн дөө. Зарим ургамлын нэр дүрсийг хүртэл би мэдэхгүй юм байна шүү. Энэ чинь миний хийсэн ажил биш ээ. Энэ хайрцгаар дүүрэн би. Манай энэ хүүгийн малдагаар гарч явахдаа хийдэг ажил. Мэдих ганц нэг үүс ногооно нэр хэлчих бол хэл ам сугалж шахадаггүй байгаа юм да. За хүүхнаа цайнаас сууж маа хүүхэ. За. Мартах нь нэгдлийн дарга танд ингэж хэлээрэй гэсэн юм. Тэгэхээр та нөгөөдөр очиж шинэ өвлжөөгөө хүлээж авах нь байна шүү дээ. Хавиргын давааны өвөрт барьж байхад таны хэлснээр өөр газар шилжүүлж барьсан өвлжөөг өөрөө мэднэ шүү дээ. За тий. Тэр өвлжөөг чинь танд хүлээлгэж өгнө гэж юм лээ. Ухээста. Сайхан л үгүй байна. Тэгэхдээ хөнгөрөн даруулчвал амаа асуулгана да. Түүнээс гадна би биеийн эвүүсэж өвдлөө гэхэд буцалгаад уух шарилжаа мэднэ. Малдан гэвэл та нар хүмүүлээсэн ихтэй. Тарга твэргэнд нь хэрэгтэй өвсөвдөг мэднэ гэж боддог. Тэглгүй яах вэ? Үл хавартаа өнтөд улаан аваад оруулах нь утга гэж бодоод тэнд бариулчихсан байгаа юм. Тэр маань юу болж байна да? Та онсон баха. Хавар танаа хоньны дунд чинь 29 байлуу. Тийм ээ тий. Одоо аль хэрэг агч юм. 54 үгүй. 54 хэл болж байгаа. За бодоход тийм баха. Харахгүй цаг болоог байна гэж бодоход та хоёрын отроо олдчих их байна уу? За болтгүй сайн уу? Сайн. Ажил ямар байна? Зүгээр. Өөд бараа болоод явж байна. Ахлын би ахлын өргөхийн чи өргөж. Одоо ширнэнгуан хоруу нэмэхээс хошуу нэмдэг болоод байна шүү дээ хүүхдүүд минь. Хүүхэд амарч байгаа зөөхгүй юу? За одоохон. За хоёулаа яа. За жахан. Шинэ жолоочд нэг саранпай юм өгдөг шиг чамд яаж тийм юм өгчихсэнгүй вэ? Хаширгангойгоо тийм юм ахгүй шүү дээ. Түүнээс гадна энэ дээрээ сайн хүн даглаа. Ер нь дагалдан гэдэг дагаж бүхэн нэр биш гэдгийг найз нь мэддэг болохоор ийм л унаахаар ажиллана шүү дээ. Ямар вэ? Хүн сайхан ид юм аа. Сүүлийн үеийнх бай шүү. Хей. Эдсэн ч мэдэн дээ.
Түүнээс гадна үгэн чинь бүр амьдралаа бодохоор шийдсэн шүү. Тэгээд Байгаль маань ч надад сайн. байглаа. Одоо манай ангийн байгалуудаа. Тийм. Үгэн чинь чиглэлчлээ. Чи мөн гялалцаж явна. Бүгдээрээ л гэлзэж байгаа юм шүү. Тийм дээ. Амьдрал гэдэг мөн ч сони юм да. Сургууль байхад мөн гоё байжээ. За. Өвөө, өвсөө буудгад дуусаад тэр урд тарганы доош мөөгний өрөө олонтой газар байна. Хоньоо тийш нь гарах уу? Тэгээд Баш мөөгний хүрээ олонтой газараар явбал яадаг юм бэ? Тарга гэдэг амтэн чинь агта урмал дагдаг амтай. Бас доош мөөгний хүрээ олонтой газар бог малын тарга твэргэнд хамгийн их шимтээжэлтэй цооргоны навч дагшиг гээд өвс урмал илбэг байдаг юм. Манай ястаа сайхан залчлаа. Нэр тийм ээ өвөө. тийм их юм мэдэхгүй малчин хүн гэж хаавах уу? Чи яаж юм? Мэдхгүй яах юм. За чи дуулуу. Сайн байна уу болдоо. Би сайхан гэртээ хараад аймаг дээр ирлээ. 10 дугаар ангид төгсчихсөн хонь энэ жилдээ сургуульд орохоо болоод эмээ өвөө хоёртаа тусал гэж аав ээж хоёр маань явуулсан. Би удахгүй өвөөгийн дачна. Ирнэ гинэ ямар гоё вэ? Оюун ирэхнэ ямар гоё вэ? Оюун ирэхнэ дээр ирэхнэ вэ шүү дээ. Нэг л мэдхэд өвөө та хоёр дээр хүрээд л очно. Оюун ирэхнэ ямар гоё вэ? Болд маань ямар шажилж байна та? Сайн. Гачигдад дутагдсан байгаа юм болов уу? Өөрөөс нь асуухаар гайгүй юм шиг хэлэх юм. Сонин хэвэл ярихгүй байна гэдээс ирснээс хойш юм хэлэхгүй байна. Бид нэр мэдсэн сурсан сайн хэл сургаж чадвал юм хосолсон сайн малчин болох нэ. Харин энэ өдөр болдвол хоёр нэг яахан муу тусчихсан. Та ирчээ сэрхийл байдаг гэсэн яагаад? Гэрэн баригчаан болж мөнгөнд яваад нэг харсан чинь манай болд маань гартаа цаасварчихсан. Хоньёохоо хойноос илдэж хөөж яваа харагдав. Энэ хайлган цагаар хонио хойдог нь яаж юм бол? Уган ч намрын хайлган цагаар буруул да. Хотоос сахиа занаа авахаараа баярлаж сүйд болох юм аа. Хүүхэд болохоор аргаачгүй юм байх та. Бид өнөөдөр хүүхлүүдээ эргэе. Ерөн санал хүсэлт ажил төрлийн ямар шухан байдığım бол гээд талтай шагарлаа л да. Үгүй энэ хүүхдүүд чинь сүрхвээ малч уусууд болж таарна. Ичиг эрдэнтэй болохоор үндсэн харснаа тэмдэглэж явахдаа хүртэл луутай юм. Юмыг ажид сонирхтон хүртэл авахаарчтай байдаг юм байна. Манай болдооч мал дэх дуртай хүү юм аа. Би чинь хүүгээ малын дөртөө болгож чадвал миний нэг зорилго биелж байгаа юм тэр. Болдоо. Болдоо. Амин хараад.